За, манайх энэ Eco Juice гэх компани байна. За, манайх үндсэн одоо таван төрлийн ундааг одоо үйлдвэрлэж байна. За, энэ дээр яг одоо чаг мөөг, анзны навч, тэхийн шэг, барагшуун, одоо витамин С, за хүрэн манжин гэдэг ингээд зургаан төрлийн бас бүтээгдэхүүнийг одоо Монголдоо үйлдвэрлэж байна. За, энэ ундаа маань одоо бусад ундаанаас энэ яагаад давуу талтай гэхээр, за энэ ундаа нь өнгө, будаг ороогүй учраас, дээрээс нь уртсгагч ороогүй учраас энэ ундаа маань маш давуу талтай. Дээрээс нь яг энэ эртээр үеэс одоо ингээ уламжлалт анагаах ухаанд хэрэглэж ирсэн эмт ургамлыг л одоо бид нэр ханалаад энийг одоо ундаа хэлбэрээр ингээ гаргаж байгаа юм аа. Тэгээ энэ нь одоо хүний эрүүл мэндэд бол одоо маш сайн дархлаа дэмжиж өгнө. За, дээрээс нь энэ ундаа маань антиоксидантоор одоо баялаг учраас энэ ундаа маань одоо хүний дархлааг бол маш сайн дэмжиж өгдгөөр юм онцлог юм давуу талтай ундаа байгаа юм аа.